За та нарт Андр манга гээд манга орчуулдаг багийн орчуулсан манхванаас ярьж өгнө. Эхлэл хэсгийн их хурдан өрнө нь манай гол дүр өөрийн тоглодог байсан тоглоомын дотроо сэрдэг. Гэхдээ тоглоомын гол дүр биш, эхлэл хэсэгт хальт гараад өнгөрдөг NPC болж төрдөг байхгүй юу? Энэ тоглоом нь баатрын актем дүрнөх аюултай хачирхалтай үйл явдлуудыг тоглогч шийдснээр эцэстээ баатар болдог тухай юм тоглоом юм байна лээ. Харин манай хүн тоглоомын гол дүрийн биедч биш, Corin Locke гэх нэртэй туслах дүрд орчдөг. Гэхдээ тоглоомын гол дүрч гэсэн өөр нэгэн дэлхийгээс ирсэн хүн байж таардаг. Тоглоомын гол дүрийг Шиху гэж нэрлэдэг. Одоо тэгэхээр Лок болон Шиху гэд дуудаад явчих. Лок угаасаа туслах дүрийн болохоор ямар ч онцгой авьяас хүч байхгүй. Гэхдээ энэ тоглоомыг бүх аргаар дуусгаж үзсэн, ер нь энэ тоглоомын бүх зүйлийг мэддэг мэрэгчлэлтэн л гэсэн үг. Эсвэргээрээ Шиху бол тоглоомын талаар юу ч мэдэхгүй. Гэхдээ гол дүрийн биед орчихсон учраас чадвар хүч нь мэдээж асар сайн. Тэгээд мөн гол дүрд л харагдах скилийн самбар гэд юм бас харагддаг. Лок туслах дүр болохоор тийм юм юу ч байхгүй. Адилхан дэлхийгээс ирээд тоглоом дотор сэрсэн юм болохоор Лок Шиху хоёр манд танилцаад маш урдан дотносоод хамтдаа баг бүрдүүлдэг. Локийн тоглоомын мэдлэг болон Шихугийн гол дүрийн чадрыг ашиглан энэ хоёр тоглоомыг давхаар шийдэж баг болсон. 3 жилийн турш хамтарч гайхалтай баг бүрдүүлж чаддагч ягаад ч юм багийнх нь бүгд эрэгтэй хүмүүс байдаг заяа. Уус нь энэ тоглоом болохоор олон дур булаам гол дүрийн эмэгтэй дөрүүдтэй юм байна л дээ. Тэгсэн Шиху ерөөсөө гол дүрийн охтуудтай ямар ч холбоо тогтоодгүй. Зөвхөн хэрэгтэй гэсэн хүн холбоо тогтоогоод л тэрнээс цааш ерөөсөө гүндгий холбоо тогтоодгүй юм билээ. Нэгэд хамгийн амар нь зарим гол дүрийн охтууд зохиол дээр өөхөх ёсгүй байсан мөртлөө өөхөж мөгцсөн. Ер нь ингээд цаг хугацааны тэгээд үйл явдлын зөрүү нэлээд гараад ихэлсэн яваан байна лээ. Тэгээд Локинийг бас нэлээд гайхдаг. Тэгээд Шиху орой болгоно нэг хаашаа чим алга болоод идэм байх лээ. Лок нэг өдөр Шихуг сонирхоод дагаж явж хагаад Шихугийн нууц газрыг олоод мэдчихнэ. Тэнтэн тэгсэн нөгөө гол дүр байх ёстой байсан охтуудын зэвсгүүдийг сайхан сүмнэр хийгээд өрөөд хадгалсан байдیں۔ Тэгснэ нэг гол дүрийг бүр амьдаар нь бэлтгэл гаргах хэрэгсэл болгоод хадгалсан заяа. Лок алмаарад байж байтал мэдээж Шиху ороод ирэлгүй яах вэ? Лок чи энэ бүгдийг хийсэн юм уу? Яагаад гэсэн чинь эднэр чинь хүн биш, тоглоомын дүр NPC штэ. Эднийг ингэж ашигласан илүү үр дүнтэй гэд Шиху хэлнэ. Тэгсэн чинь угаасаа Шиху анханасаа тоглоомын талаар юу ч мэдэхгүй хүн биш, бүр тоглоомын туршлагатай тоглогч байж таардаг. Анханасаа л энэ тоглоомын талаар мэдэхгүй хүн болж жүжиглсэн байгаа. Шиху ч угаасаа бүр өнгөрсөн газаа юу. Одоо 3хан алга хийгээд л миний алсан хүний тоо 100,000 хүрнэ энтергээл амар юм яриад байхаар нь. Одоо ч Локийг алхан дээ гэж бодсон чинь нөгөө балай чинь би чамайг л бодож энэ бүхнийг хийсэн. Чи тэгтэл эмэгтэйчүүдийн дэргэд алчганаад л энтергээд хардаж мартаад наадыг. Дурагч нөгөө юу байсан байгаа байхгүй юу? Тий. Локч зүгтдсан байгаа зү. Эрэгтэй хүн би чамд хайртай чи минийх энтергээд байхаар даанч баригдчихнэ. Тэгээд Шиху Локийг хорж орхиод сүүлийн боссыг ялахаар явждаг. Угаасаа Шиху тоглоомыг давахын тулд ийм бузар булаа юмнууд хүртэл хийсэн. Дээр нь хүчтэй учраас боссыг угаасаа ялах үз. Дараа намайг яах вэ гэд Лок эмороо твтнэ. Тэгж байсан чинь гэнэ тоглогч өглөө гэсэн мэдээлэл гарч ирдэг. Угаасаа хамтрах ёстой байсан гол дөрүүдээ өөрөө алчсан болохоор яаж давах вэ? Тэгээд ганцаараа ороод босс нь алуулж байгаа шүү дээ. Ер нь бол ингээ манхвач вэ, мангач вэ, анимч вэ тэ нөхөрлийн хүчээр ялахгүй бол хэцүү шүү дээ. Тэгсэн чинь Лок буцаад 3 жилийн өмнөх анх тоглоомд сэрсэн үе рүүгээ буцаад ирчихнэ. Та нар энэ төрлийн манхва, манга монгол орчуулгатай уншмаар байвал Андр мангагаас уншаарай. Апинтер нь айгүй хөөрхөн уншихад хялбар юм байлээ шүү. Ragnarok, Blue Lock-ийн манга, тэгээд Адлын явдалт романс төрлийн манхванууд бүгд байна лээ. Тэгээд аппликейшн айгүй хөөрхөн юм байна лээ. Би комент хэсэг болон бичлэгнийхаа доор татах линкийг нь оруулчихсан байгаа. Facebook пэйж рүү н ороод бас дэлгэнгүй хараарай. Ингээд Лок өнгөрсөнд буцаад хамгийн ихэнд Шихуг алах ёстой юм байна гэж бодно. Шиху одоогоор өмнөх цаг хугацаа шиг хүчрхэг биш. Гэхдээ 5 хоногийн дараа тоглоомын гол үйл явдал өрнөдөг. Меркава Академид Шихуг орохоос өмнө алхаар шийднэ. Учир нь Академид орчих юм бол Шиху дилжгүй хурдан хүчрхэг болох юм байна лээ. За тэгсэн энэ үеэр манай Шиху юу хийгээд явж байна гэсэн чинь нэг цэргүүдтэй нэгдчихсэн тэрэг хамгаалах даалгавар биелүүлээд явж байдаг. Гэтэл тэрэг рүү 2 дугаар төвчтэй чөтгөрийн аратан дайрнаа. Мэдээж манай нөгөө цэргүүд чинь алуулж гарна. Шиху ч одоогоор сайн хүний дүрсгээд л нөгөө цэргүүдэд туслана энтергээд л байж шүү. Энэ үеэр Лок хурж ирээд Шихуг өмнөх цаг хугацаа шиг тоглоомд орсон хүн үү эсвэл жинхэнэ дэлхийг аврах гол дүрүү гэдгийг шалгах гээд ажигладаг. Шихуч тэрэгтэй хүмүүсийг яв гэснээ би бусдыгаа орхихгүй гэдэл. Тэгсэн нөгөө тэрэгнээс нэг охин гарч ирээд Шихуд тослон чөтгөрдөө тулддаг. Энэ охиныг Ариша гэдэг. Адын гэр бүлийн 2 дахь охин чөтгөрийн ангуучийн элдний эзэмшигч. Энэ тоглоомын гол дүрүүдийн нэг юм гинэ. Тэгсэн Шихуч үнэн төрхөө харуулад Аришаг араас нь зүсээд авдیں۔ Хортой сэлмээр. Шиху ялчгүй энэ цаг үе ч гэсэн тоглоомд орсон тоглогч байдаг. Энэ Ариша гарч ирэх үйл явдлыг тоглоод үзэх гэсэн учраас Ариша галж чөтгөрийн ангуучийн элдийг нь авах гэж байгаа нь нөхгүй юу. Шархсан ч гэсэн Ариша нөгөө чөтгөртөө
Бараг л энэ тэнцүү тулдаад ялах шахнаа. Нэгсэн чинь шийхүү саад болсоор байгаа дарыг шиг ялагдуулцдаг. Ялагдуулсан ч гэждээ нөгөө чөтгөрөө ялсан мөртлөө өөрөө бас хөдлөх боломжгүй болчдөг байхгүй юу? Тэгээд сэлмийг нь булааж авсныхаа дараа дүрийг алах ч гэсэн туршлагын оноо нэмдэг үздээгээд аришаг алах гэж оролдоно. Энэ үед Лок шийхүүгийн нүрлөө мөөгний нунтаг татдаг. Энэ мөөг нь ойд байдаг мангасуудыг татдаг юм байна лээ. Эвэртэй туулаанууд гарч ирээд шийхүү рүү дайрж өгнө. Энэ хооронд Лок аришаг авраад зогтох гэж байтал шийхүү туулаануудыг амархан зохицуулж чад хүрээд ирнэ. Ингэхдээ шийхүүд өнгөрсөн цаг хугацааны дурсамж байхгүй. Лок л ганцаараа өнгөрсөн дэргэж ирсэн байдаг. Тийм болохоор Лок тулааны туршлага илүү болохоор дуршлагын ялгаа гаргаж шийхүүг ялж чаддаг. Энэ хоёр адилхан 5 левелтэй байхгүй юу? Гэхдээ шийхүү бүх статусаараа илүү. Гэхдээ ялчгүй л туршлага илүү байгаа юм л да. Манай хүн чинь 3 жилээр илүү туршлагатай. Ингэснээр гол тоглогч өгч системд асуудал үүсдэг. Систем эндээс боломжит хувилбаруудыг хайж байгаад тоглох боломжгүй туслах төр Корийн Локийг орлон тоглогч болгон дэвшүүлдэг. Энэ үеэр хүндхэн шархсан Ариша үхэх шахаж байсан болохоор Лок Аришаг үзээд хорцсон байгааг нь мэддэг. Хэвлийн хавьд нь хортой хутга дүрчгсэн байдаг. Тэгснэ энэ чи эмчилж байгаа үзэглүүд нь айгүй эвгүй заяа. Тэлээ мэлээгээ тайлж майлаад. Яг уу тайсан тэлээгээ ашиглаж л байгаа юм л да. Гэхдээ цамцаа тайлаад энэ одоо нэг хэрэг байсан ч юм уугүй ч юм уу тий. Хамгийн зэрлэг нь өвдөх болохоор энийг хац гиснэ. Өгсөн шийхүүгийн гарыг зуулганаа тий. Хутгийг суглаж байгаа поз энтрийг харалтай байна. Алж байгаа сте. Юутай ч Ариша аврагдаад Локийг чи хин бэ намайг аварлаа энтер гэсэн чинь Лок нэрээ хэлдэг. Ариша ч хагас ухаантай байсан болохоор царайг нь ч харж чадахгүй ухаан алдаад өгнө. Одоо харин Лок шинэ гол дүрийн үүргийг авч орлон тоглогч болсон болохоор лаг чадварууд скидийн дэлгэх центр нь гарч ирэх нь гэсэн чинь юу ч байхгүй. Локод ирээдүйд юу болох дурсамж тоглоомын мэдлэг л байгаа. Гэхдээ хүчгүй бол цаашаа явхад маш хэцүү. Лок ихтэй өмнөх цаг хугацааны 3 жилд өөрийгөө тултал хөгжүүлсэн. Дээр нь нэмээд хамгийн том мэдэж авсан зүйл нь эртний бичээс гэдэг ийм шидийн бичээс сурч авсан юм байна лээ. Үүрэг, хязгаарлалт, бас тангараг. Энэ гурвыг эртний бичээс гэж дууддаг. Энэ гурван эртний бичээсийг Лок өөрийнхөө бие дээр шивхээр болдог. Ингэснээр маш их хүчийг олж авах боломжтой юм байна лээ. Гэхдээ энэ яг тоглоом шиг бас л шивээс хийснээс хойш даалгавруудаа биелүүлээд статусаа нэмээд явдаг. Хийлээгээд шууд амар хүчтэй болохгүй. Эхнийх нь үүрэг. Өөртөө амлалт өгөө тэрийгэ биелүүлвэл хүч авдаг. Жишээ нь би дахиад идэхгүй гэж өөртөө амлах юм бол тэр нь ч гэсэн болно. Гэхдээ энэ хит амархан учраас статус бараг л нэмэхгүй хоёрын оронд гэсэн үг. Тийм болохоор Лок би хизээч сайн хүмүүсийн золгүй үйл явдлыг үл тоож өнгөрөөхгүй гэж амлалт өгдөг. Ерөнхийдөө үргэлж сайн хүмүүс тусална гэсэн үг. Хэрэг үргээ биелүүлж чадахгүй бол 10 оноо хасах шийтгэл авна. Харин хоёр дахь нь хязгаарлалт. Энэ ертөнцид байгалийн сүнс, хүний сүнсгээд янз бүрийн сүнснүүд оршдог юм байна лээ. Тэрийг болохоор зэрэг гэхдээ энэ ертөнцийн хүн бүхэн харж чаддаг. Бүгд 3 дахь шнөдтэй гэсэн үг. Харин Лок хязгаарлалт хийснээр ямар ч сүнс харж чадахгүй болно гэсэн үг. Тэгвэл харахгүй бол нөгөө төлөв ч гэсэн өөртөө ямар ч хохирол учруулж чадахгүй. Яг го харахгүй болж байгаа нь сул талч гэлээ ямар нэгэн хохирол бас авахгүй гэсэн үг. Тэгээ сүнсийг харахгүй болсноор бодит хүмүүст өгөх дэмэж нь илүү нэмэгдэх юм байна лээ. За тэгээ сүүлийнх нь тангараг. Тангараг гэдэг нь болохоор зэрэг энэ эртний бичээсийг ашиглахын одоо төлбөрийн юм шиг байна лээ. Ямар нэгэн тангараг өргөх ёстой. Тэгээ тэр нь бас нийлээд хүчтэй тангарах байх тусам одоо хүчээ илүү ашиглаж болох юм уу та. Тэгээд Лок болохоор зэрэг би дэлхийг аварна гэд тангараг өгчдөг. Хэрвээ тангараа зөрчих юм бол мэдээж өөхнө. За нөгөө Меркава Академийн эсэлтийн ёслол эхлэх өдөр болвоо. Локийн гэрийнх нь хөөхөн захиа төрөвчөнд нь хийж мэдсэн. Лок энэ ертөнцид Лок гэдэг дүрдэл орсон хүн шүү дээ. Ерөнхийдөө тоглоом доторх гэд бүлнэ гэсэн үг. Гэхдээ манай хүн гэр бүлдээ айгуу дасаад хайртай болсон байдаг юм байна лээ. Сургууль руу орсон чинь нэг охин эхний жилийнхэн энд цуглаараа гэдэл дуудаж байна. Лок төмс энтрэг бол сургуулийг танилцуулнаа. Энэ охин бол Мари Дунарэп. Мари гэж дууддаг. 2 дахь жилдээ суралцж байгаа охин. Тэгээд бүр 1-р зэрэглэлийн шидтэн баггүй юу? Хөөхөн ааш сайтай. Гэхдээ Мари бол тоглоомын эхний бүлгийн хамгийн сүүлийн босс болох хүн. Буцаад эсэлтийн ёслол руугаа шилжиж, дайчдын танхимын профессор Перман Даман гээд нөхөр гарч ирээд манай шинэ сурагчдын төвшин хэмжнэ. Локийн статус гэсэн бүх юм нь бага, тэгээд маш бага. Төвшин 6 дугаар төвшин гэж гардаг. Мари чинь 1-р төвшин байсан шүү дээ. Тэгэхээр 6 гэхээр маш муу гэсэн үг. Дараа нь бүгд өөрсдийн төвшнийг заасан самбарын өмнө зогсдог. Гэхдээ 2 болон 1-р төвшний элсэгчид шалгалт өгөх хэрэггүй гэж үздэг. Тэд нар болохоор 2-р төвшнийх нь манай Ариша явж байдаг. Нөгөө Локийн авардаг охин. Дараагийнх нь ойн друид Юэл гэдэг охин байна. Хөлсний цэрэг Дорон байна. Голем мастер Каранел гээд энэ хэд 2-р төвшин гэж тодорхойлогддог. За манай гол дөрүүд гэсэн үг. Харин 1-р төвшөнд болохоор амар лагийн гэлма хувцастай нисдэг шулам Хаваран гээд охин байдаг. Энэ жилийн эсдэгчдээс цор ганц 1-р зэрэглэл. Энэ бол амар хүчтэй дөрвөлээ. Нэг багш тэгсэн чинь 6 дугаар төвшнийхийг шалгаад хэрэг байна уу? Бараг хөөсөн дээр юм шүү. Энтер гээл бүтггүй юм ярьсан чинь
Хажуугаас нь энэ лаг гоцтой эмэгтэй багш гарч ирсэн ээ. Энэ бол захирлын шийдвэр. Бүх сурагчид эрэх тэгш байх хэрэгтэй. Гомдол байвал захиралт хэлэнтэр гэдэл загнаад гарчна. За шалгалт эхэлнэ. Шууд зэвсгээ сонгох хэрэг гарсан. Лог 6 дугаар төвчнийхэн гарт таарснаа л авдаг. Ихэвчлэн тэр нь сэлэн байдаг гэдэл. Өмнө нь энэ шалгуурыг өгөөд үзчихсэн хүн шиг л туршлагатай байна. Угаасаа л өмнө нэг удаа өгөөд үзсэн л дээ. Өмнөх цаг хугацаанд. Лог шууд л сэлэм дог гэдгийг хүлээн зөвшөөрч байгаа ч гэлээ. Сэлмийг сурахад 10,000 өдөр, харин жадыг сурахад 100 өдөр хэрэгтэй болдог гэдэл. Жад аваад 5 дугаар төвчний мангасуудыг дор нь 12 секундэд хусаад хайна. Өмнө лог энэ шалгалтыг өгөхдөө сэлэм авч гараад тэгээ бүр хасагч исэн юм байна лээ. Тэгээд логч нь өмнөх амьдралдаа 3 жилийн турш жадны бэлтгэл хийгээд жадаар амар болцсон байхгүй юу? Лог 12 секундэд мангасуудыг устгачаад л дараагийн мангасууд нь хизээ гарч ирэх юм бэ гэдэл хүлээгээд исэн чинь бүр байдгүй шүү. 5 минут өнгөрлөө. Юу ч байдгүй. Ер нь бол нөгөө нэг 5 дугаар төвчний мангасуудыг иймэрхүү хэмжээний хугацаанд устгах ёстой байсныг лог ердөө 12 секундэд устгацсан байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө талд босод 6 дугаар төвчний элсэгчид нөгөө мангасуудад чинь бүр алуулж гинөө. Багш нар нэг шидэг бөмбөлгөөр нөгөө төлөгийг харцсан. Энэ 5 дугаар төвчнийхэн өстө бүтэхгүй. 5-ын бүтэхгүй байгаа юм чинь 6-гийн бүр хэрэгч байхгүй байх гэж харсан чинь манай лог бүр өөдцэн сууж идэг. Энэ шалгалт авч ирсэн багш нь гайхаад энд одоо алдаа гарсан юм бах та мангасууд гараагүй мó хаашаа ингээд дахиад мангасууд нэмсэн чинь лог нөгөөдүүлийн 7 секундэд ялаанаа тий. Багш нар жалмаараа 4 болон 3 дугаар төвчний чөтгөрүүд гаргана. Лог жадны эрдмээ үзүүлээд дээр нэмээд эртний бичээсээр галын хүч ашиглаад нөгөөдүүлэг чинь ялчнаа. Багш нар ч мэдээж гайхалгүй яах вэ? Энэ яавч 6 дугаар төвшин байх учиргүй дээ гэдэл. Тэгвэл одоо сүнснүүдийг гаргаж шалгая гээд. Сүнснүүдийг гаргаад ирсэн чинь манай лог нөгөөдүүлийг харахгүй шүү дээ. Яг нь нөгөөдүүл нь ч гэсэн логод гэмтэл учруулж чадахгүй. Гэхдээ лог дотроо 60 тоолоод 60 секунд өнгөрөхөд өөрт нь ямар ч гэмтэл байхгүй байсан учраас сүнснүүд өөрт нь гэмтэл учруулж чадахгүй гэдгийг баттгахсныхаа дараа би боллоо шалгалтыг дуусгая гэдэл дуусгачдаг. Чөтгөрийн аратны шалгалтыг амар давсан ч гэлээ. Сүнсний шалгалт дээр огт оноо аваагүй тул лог 5 дугаар төвшний дайчин гэж тодорхойлогддог. Шалгалтын дараа Игор гээд нөхөр томроод байж байна. Энэ болохоор зохиолын ихэнд тоглогчтой тулаан өдөх гэж хичээдэг дүр юм байна л дээ. Тим дүрүүд байдаг шүү дээ. Нэг хоолой томорж байгаа л манай гол дүрд ялагдаад тэгээ баг доор нь ороод найз нь болдог дүрүүд байдаг да. Дан чин Игор гээд нөхрийг шихүү өмнөх цаг хугацаанд амар ядаргаатай байна гэж бүр алдсан юм байна лээ. Бүр амар. За тэгээд шалгалтч дээр эсэлтийн ёслолч дээр дуусаад захирал үг хэлж дуусны дараа Игор нэг 5 дугаар төвчний гарыг дээрлэх гэж байхад нь лог ирснээ Игорийн шивээсийг магтаад л үнэхээр гоё шивээснүүд байна шүү. Мэргэжлийн хүн хийсэн байх та гэдэл яриа өднөө. Нөгөө дээрлгүүлж байгаа гарыг аварж байгаа байхгүй юу? Нэгсэн чинь Игор шууд шал өөр хүн болоод инээд алдаад л энийг манай ээж хийсэн. Гоё угаастай гэдэл. Манай логтой ч юм уу андууд болоод тоглоо шүү. Логч нөгөө нэг дээрлгүүлж байсан гарыг нь бас яриандаа оруулаад нэрийг чи хэм гэдэг вэ гэдэл. Нөгөө нүдний шилтэн нөхрийг нь Ларк гэдэг юм байлээ. Тэгээд Ларк болон лог за тэгээд Игор манай гуравч ингээд найзууд болж байгаа байхгүй. Локийг ингэж байхыг харсан Ариша тэр үнэхээр сайн залуу байна шүү гэдэл харийн харцаар ширтээд байж байсан чинь лог дотроо зүгээр би Ларкд ажихуй сэтгэл төрүүлсэн байх ёстой. Тэрний онцгой чадвар бол ой санамж. Одоо би өөртөө үнгүй чадварын намтай боллоо гэд зөв инээж байдаг шүү. Ерөнхийдөө ингээд гол дөрүүдийн танилцуулга бүлгүүд яваад дуусч байгаа байхгүй. Эндээс л гол үйл явдлууд яг эхэлнэ. Та нар ийм өнгөт манхуанууд илүү их уншмаар байвал андер мангаар ороод уншицгаарай. Энэ бичлэг маань энд хүрээд дуусчихна. Subscribe хийгээд хонхоо дараарай. Тэгээд дараагийн бичлэгтэй манаас хамтаа гараа заяа.